Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ зэг имэн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Худалдааны зөвлөхийн ажил урьж байна. Худалдан авагчид тухайн брендийн бүтээгдэхүүний онцлог, давуу тал, бусад зүйлсийг нь таниулан сурталчилж борлуулах, ажиллах чин хүсэлтэд альваа зүйлд хариуцлагатай ханддаг хүнийг урьж байна. Утас 91 тэг 1 21 29 91 тэг 4 43 73. Чингис төчид буудлын замын хойд тал төв зам дагуу байрлалтай Норт төвд 28 м квадрат, 36 м квадрат, 118 м квадрат, 161 м квадрат, 170 м квадрат өрөөнүүдийг офис үйлчилгээний зориултаар түрээслүүлнэ. Гадна автомашины өргөн том зогсоолтой 24 цагийн харуул хамгаалттай. Утас 89 69 60 69. Цайд захын баруун талд Асаад худалдааны төвийн чанх уур төв зам дагуу байрлалтай. Өмчлөлийн 700 м квадрат газартай төвийн цэвэр бохирд холбогдсон 380 220-ын шугамтай 2015 онд ашиглалтанд орсон 23 өрөө бүхий 3 давхар нийтийн байраар ажиллаж байгаа объектыг 8 машины гаражийн хамт зарна. Утас 99 08 52 88. Таван богд компани 2016 оны 1-р сараас эхлэн Японы номер 1 аккумулятор болох Yuasa брендийн MF болон Verla загваруудыг импортлон оруулж ирж борлуулж байна. Хувь хүн болон албан байгууллагуудтай хамтарч ажиллана. Утас 94 11 22 10. 99.1-тэй дугаар Lexus 570 Land 200-г барьцаалж үнэлгээ өндөр шуурхай зээл олгоно. Утас 99.1 21 42. Автомашин барьцаалж хурдан шуурхай зээл олгоно. Хүү 5-аас 8%. Өндөр үнэлгээ хурдан шуурхай найдвартай. Mongolian Investment System компани. Утас 88.1 81 70 88.1 81 72. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь автомашин авнаад явах болон хадгалах 99.1-тэй дугаар орон сууц барьцаалан зээл олгоно. Утас 77.11 тэг тэг 77 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Их найд автоламбард автомашин болон 99.1-тэй дугаар барьцаалан зээл олгоно. Утас 88.1 20 66 91 91 62 51 99.17 тэг 2 46. Тайж Инвест автоламбард автомашин барьцаалан шуурхай зээл олгоно. Хаяг Чингэлтэй дүүрэг баруун сэлбийн гудамж Гандарис цогцлбор 1401 тот. Утас 80 тэг 7 тэг 8 тэг 8. Гүйд автоламбард автомашин барьцаалан зээлийг 20 минутанд олгоно. Хүү 7%. Утас 99 тэг 9 88 81 80 80 44 44. Цоцгор автоламбард автомашин барьцаал зээл олгоно. Мөн 99.1-тэй дугаар барьцаалан зээл олгоно. Утас 99 45 70 24 88 46 70 24. Тайхар ундраг компани автомашин барьцаалсан зээлийн үйлчилгээ олгоно. Утас 99 10 72 58. Их санч компани шуурхай зээл олгоно. Автомашин барьцаалсан зээлийг унаж явах болон гаражд хадгалах нөхцлөөр зээлийг олгоно. Утас 99 59 80 60 86 55 46 41. Cash and Money компани та машин авнаж яваад болон найдвартай битүү гаражд хадгалуулаад зээлээ авна уу? Бид түргэн шуурхай зээл олгоно. Утас 70 тэг тэг 76 тэг тэг 98 80 97 тэг тэг. Дэлгэрсүлт компани автомашин барьцаалж бүх төрлийн зээлийг 20 минутанд шуурхай олгоно. Үнэлгээ өндөр. Утас 88 75 33 37 70 тэг тэг 43 44. Баян тэгш хайрхан компани 99.1-тэй дугаар болон автомашин барьцаалсан зээл олгоно. Үнэлгээ өндөр хурдан шуурхай. Утас 96 60 47 56 96 63 63 41. Өсөх арва банк бус санхүүгийн байгууллагын шуурхай зээл олгоно. Орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалсан зээлийг өдөрт нь шийдвэрлэнэ. Утас 76.11 77 99 89 22 53 85. Зайсангийн оргил худалдааны төвийн замын эсрэг талд байрлалтай Оргил Стар хотхонд 3 өрөө маш дулаахан 7 давхрын 103.7 м квадрат байр хямд зарна. Жиж 50% нь байр машин оролцуулж олно. Утас 99.1 12 88. Шинэ дэлхий телевизийн урд 34 м квадрат 2 өрөө байр өн тохирч зарна. Утас 99.7 45 92. Инхчин хотхонд 2 өрөө байр зарна. Утас 88.1 30 86 88.1 96 72. Шинэ өргөө хотхонд 1 өрөө байр зарна. 37.9 м квадрат талбайтай 1 өрөө байр 60 саяас яриад зарна. Утас 88.1 30 86 88.1 96 72. Зайсанд жигүүр гарандын Зайсан Village хотхонд зөв зохион байгуулалттай орчин сайтай эрүүл агаарт 3 өрөө байр 1 м квадратыг 2.5 сая төгрөгөөр зарна. Нийт 86 м квадрат. Утас 88.1 30 86 88.1 96 72. 5 шар чинээр ашиглалтанд орсон байранд 60.2 м квадрат 3 өрөө байр дулаан гараж цөөн үлдлээ. Утас 99 29 73 49 96 Т9 5 42. Баруун салааны Нумтын аман Цуслангийн байшин газартаа Ниаралта зарна. Утас 89 Т2 65 42 99 7 31 61. Дарихийн хуучин эцэст ховшлогдсон газартаа өвлийн байшинтай өвлийн тоолхон гаражтай хашаа байшин зарна. Бүх үйлчилгээнд ойр. Утас 89 89 51 75 88 75 39 37. Сэлбэртэй гэр зарна. Утас 89 14 45 Т5. Баянзүрх дүүргийн 28 дугаар хороо хужир буланд 8.8 хэмжээтэй хар модон палкаар барьж тоосхор өнгөлсөн өвлийн байшин 0.7 га том газрын хамт зарна. Газар эрүүл тэгш. Утас 99 65 21 79 99 4 62 20 99 3 62 20. Баянзүрх дүүргийн 28 дугаар хороо хужир буланд 7.8 хэмжээтэй хашаа байшин зарна. 440 дугаар худгийн хажууд утас 99 14 Т 74. Сонгойрхон дүүрэгт хашаа байшин зарна. Дүүргийн өөдөөс харсан 20-30 м зайтай юм барьж ашиглах боломжтой. Урд талдаа орон сууц баригдаж байгаа. Орон сууцнаас 10 м-ийн зайтай цэвэр бохирын шугам 5-аас 10 м, газрын хэмжээ 380 м квадрат, эрүүл тэгш газар байшин нь 10 харьцах 5 хэмжээтэй байрлал сайтай. Үн 150 сая сайн эрнэ. Утас 99 8 94 68. Фалаш нэгтлэн бодох бүртгэлийн сургалтын төв нь нэгтлэн бодох бүртгэлийн 1 сарын эрчимжүүлсэн сургалтанд эслэлт авч байна. Утас 99 4 Т9 63 96 33 33 33 70 Т Т 4 Т7. Герман улсад 1 жилийн хугацаатай хамгийн хямд зардлаар орчинд нь очиж хэл сурах боломжийг олгодог. Олон улсын соёлын солилцооны APR хөтөлбөрийг сонгороо. Натур шүүдэс Монгол компани. Утас 70 12 69 Т6 99 69 69 Т6. Сойник математик физикийн сургалтын төв нь зуны сургалтандаа урьж байна. Хүүхэд бүр онц сурах боломжтой. 4-өөс 12 дугаар анги хоцрогдол арилгах, гүнзгийрүүлэх, элсэлтийн ерөнхий шалгалтанд бэлдэх сургалтуудтай. Цөөн сурагчийг өндөр үр дүнтэй бэлдэнэ. Хаяг 3 дугаар хориолол Номин их дэлгүүрийн ард VIP центрийн 307 тот. Утас 99 26 44 82 91 26 44 82. Улсын тэргүүний өргөмжлөлт Global Knowledge сургалт боловсролын төв нь зуны сургалтандаа бага анги, дунд анги, ахлах анги, насанд хүрэгчид гэсэн насны ангиллуудаар эсэлт авч байна. Хаяг баруун 4 зам Time центрийн 6 давхар 602 тот. Утас 88 81 98 51 99 89 16 97. Дүүргэлтийн углууртай построл блок болон энгийн гоёлын углуурхтай хашааны блок, хашааны малгаанууд, евро хашаа, эко хавтан, явган болон автозамын боржуур, явган замын хавтан, төрөл бүрийн ялуунуудыг үйлдвэрээ шууд хүргэж өгнө. Утас 95 86 40 40 86 86 40 40 96 86 40 40. Манай компани захиалагчийн хүссэн хэмжээ загвараар зураг гаргаж амны сууц болон цуслангийн байшинг тань сонгосон материалаар барьж халаалт цэвэр бохирыг зохицоор нь шийдэж байна. Мөн барилга угсралт өрлөг шавар дотор заслыг хийж гүйцэтгэх нь Jito компани. Утас 95 4 34 76. Оросын холбооны улсад орчихдоо заавал хийлгэх жолоочийн хариуцлагын даатгалыг Улаанбаатар хотод хийх боломжтой боллоо. Ямар нэг нэмэлт өртөггүй албан ёсны борлуулах зөвшөөрөлтэй бүх мэдээлэл монгол хэл дээр авах боломжтой. Arm International компани. Утас 91 1 93 97 83 3 55 55 99 10 87 65. Sonic Education компани дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийн, компьютерийн програм хангамж системийн суйрлалт хийн, техник хангамжийн гэмтэл онцлон засварлана, оригинал програм хангамж лицензтэй вирусын програм суулгаж сэлбэг хэрэгсэл нийлүүлнэ. Утас 99 3 88 35. Шинэ төр ноутбукууд хамгийн хямдар худалдаалж байна. Баталгаа өгнө. Утас 88 11 92 61 88 11 82 61. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал бурхнууд, мөнгөн эдлүүд, шүр хэд хутга, судар, дом завья, савсуулга, гавдар ширээ, бусад эрдэнэт зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 24 29. Япон, Солонгос, Герман автомашин байнга худалдаж авна. Lexus 475 70, Land 70 80 95 100 105 200 худалдаж авна. Банк бус санхүүгийн байгууллагаас автомашин чөлөөлж худалдаж авна. Утас 99 86 92 86 96 63 98 86. Та бүхэнд зар мэдээ сони редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг имэн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа.